Намайг Нандин Эрдэнэ гэдэг. Би 10 ангийн сурагч. Шинжлэх ухаан одон орон судлалын клубын ахлагчаар ажилладаг. Сансар огторгуйн гайхамшиг шинжлэх ухааны нээлтийг судлах зорилготой. Манай клуб нь болохоор ингээ 2024-өөс 2025 оны хичээлийн жилийн 6-аас 12 дахь ангийн сурагчдад 7 хоног бүр 5 дахьад 2:40-оос 4:10 хүртэл клубын үйл ажиллагаагаа явуулдаг. Тухайлбал оддын мөчлөг, нарны аймаг, сарны эргэлт, дэлхий гараг, хар нүх, солир сансрын биетүүд гэх мэт. Одоогийн зорилго нь болохоор энэ цаашдаа бол нар сар хэртэлтийг үзэх арга хэмжээг зохион байгуулах, пуужин хөөргөх загвар зэрэг сансрын хайгуулын төслүүдийг танилцуулах, одон арын судлалын клуб ажиглалтын газруудтай хамтран ажиллах, манай сургуулийн хүүхдүүдийнхаа одон орон судлал шинжлэх ухааны мэдлэгийг тэлэх зорилготойгоор манай клуб ажилладаг. Сургуулийнхаа нэрийг бас гаргах гээд хүүхдүүддээ бас ингээд шинжлэх ухаан ч гэсэн сонирхолтой байж чаддаг шүү гэж мэдрэмж мэдлэг өгөх гээд энэ клубыг анх байгуулж байсан. Манай клуб анх 3 хүүхэдтэй эхэлсэн л дээ. Гэхдээ одоо бол бүр ингээ 20 хүүхэдтэй 6-аас 12 ангиас бүгдээрээ байдаг. Би тэрийг бодоод их бахархдаг. Тэгээ хүүхдүүдийнхаа талаар ингээд бүр ямар ч мэдлэггүй анхан шатны мэдлэгтэй байсан хүүхдүүдийг одоо бол сансар судлалын талаар бүр мэтгэлцэн хийдэгэд нь би их баярладаг. Над шиг эндээ аймар сонирхолтой хүүхдүүд байгаа байх, манай клубт хэвтсээрэй гэж хүсэж байна.